За, hi guys. Тэгээ дараагийн бичлэгээр тавтай морил. Тэгээд энэ удаагийн бичлэгээр би юу нэг сонин сексисэн үстэй баг сексисэн үстэй ийм аккаунтаар ороод ирсэн байгаа гэсээр би main аккаунтаараа эцэст нэг юм орж чадсан. Yes. Та нар миний garden харж байвал ийм байна. За, тэгээд энэ удаагийн бичлэг giveaway байгаа. Giveaway нь юу гэхээр энэ Swan. Би энэ Swan-аар giveaway хийх гэж байна. Yeah. Swan where? <coughs> Pick up. Аа, биш ят. За, би энэ удаагийн бичлэгийг Shiny Swan-аар giveaway хийнэ. Yeah. Тэгээд giveaway-д яаж оролцох вэ гэхээр нэгдүгээр like дараад, хоёрдугаар subscribe дараад, тэгээд гуравдугаарт comment хэсэгт username бичээрэй. Тэгээд yeah. За, тэгээд би энэ удаагийн бичлэгээр яг юу хийж байгаа вэ гэхээр <coughs> яг ингээд Mr. IP-гаар орж ирээ. Тэгээд <coughs> энд ийм what the бас хоол идэг юм тийм үү? What the fuck? Би тэгээд энэ Mr. IP гэдэг аккаунтаар орж ирээ. Тэгээд та нарт ер нь энийг жоохон танилцуулъя гэж бодсоо. Yeah. Grow Garden дээр бас нэг иймэрхүү. Мөнгийг нь харж байгаа юм бол яг нэг expression. Энэ дээр шинэ юм нэмэгдсэн үү? What the fuck? Юу Scissor what the Ghost in God? Scissor Piggy, Golden Piggy, Chimera Stone. Пөө энэ чинь энэ ingot гэдэг юм гардаг юм биш. Pack би бүр одоо бай болоогүй юм уу? Шинэ өндөг гарч ирсэн үү? Шинэ өндөг гарч ирээгүй энэ майтигийг байна авчи. Тэгээ одоо seed-ийг харъя. За, seed дотор бас шинэ юм гараагүй байна. Миний нөгөө нэг артист гэдэг нэг сар шиг юм алга болсон биш үү? За, ер нь тэгээд гаръя да. Би яс нөгөө нэг юугаа зүгөөтгий. Тэгээд энэ шоу дээр хаана гоо пүү custom руугаа орно штэ. За. Accessories. Аа, энэ шүү дээ. Yeah. От би сая дүүгээгүй юм уу? За, одоо зүүсэн мэт дээ. Энэ дүүмэр юм, what the fuck. Зүүсэн юм уу? Зүүцэн байдаг ш. За, одоо тэгээд Brain Evolution. Brain Rot Evolution. Brain Rot Evolution дээр бас бүр нэлээн аймар тоглосон. Yes. Харж байгаачлан Мажианы Танкианитай байна. 90 сэвстэй. Үу, ийм юм гараад ирсэн байна. Шинэ ивент хасуу. Йони Пони хасуу. Эмэгтэй Йони гараад ирсэн биш үү? Оо, бүр ингээд илүү байгаа secret-нүүд ингээд харчиж болдог болсон биш дээ. За, би бол 35 secret-тэй. Тигролини Фрутини. За, би тэгээд энэ удаагийн бичлэгээр бас зөвхөн тэрний биш, энэ нэг Brainrot Evolution энэ нэг La Thanksgiving Combination гэдэг энэ Brainrot-оор giveaway хийе гэж бодож байна. Season 8 гарсан байсан сүй. Аймар what? Ой, бүр season дээр юу гараад ирсэн байна, guys? Season дээр Brainrot байх үед hello шинэ ивент гараад ирсэн байна. Тэгвэл шинэ арас гарсан уу? За, guess нэг үзье ба. На. За. Тэгвэл одоо шинэ арал гарсан юм уу? Шинэ арал бол гараагүй. Окей. За, би тэгээд энэ удаа what pop pop сахурээс ийм сахур гараад ирсэн юм уу? Тэр яг тэгээд энэ удаагийн бичлэгээр би бас тэр Swan дээр нэмээд энэ ёо ла Brainrot Evolution-ы энэ са Thanksgiving Combination гэдэг энэ Brainrot-оор give хийж байна. Тэгээд энэ бол бас тийм амархан авч болоод байдаг юм биш. Limited, тэгээд дээрэс нь дөрвөн Brainrot нийлүүлж байгаад хийдэг. Гэхдээ secret. Тийм болохоор энэгээр giveaway хийж байна. За, тэгээд одоо гаръя. Гаръя. Yes. За, тэгээд ч өөр юу байна? Аа, тийм Blox Fruit. Би Blox Fruit дээр энэ хамгийн их цаг зарцуулсан юм бол Blox Fruit ерөөсөө. Нэр Price байгаа. Price өөр байгаа. Гэхдээ минийх бол биш. Манай найзынх. Мм. За, тэгээд pirate болно. Тэгээд ер нь бол манай найз миний аккаунтыг аваад angel болгоо хийсэн юм шүү дээ. Guys, тэгээд би бас өмнө нь Yeti-д байсан. Тэгээд манай найз Ice болгоо хийсэн. Yeah. Ice Bear. Тийм. Тэгээд God Human-тай God Human 388. Blox руу тоглохгүй болоод ер нь нэлээд удаж байгаа. Тэгээд Соус гитартай. Ер нь бас нэлээд эвгүй аккаунт. Тэгээд 2800 тэгээд XP-н тусцсан. Тэгээд уул нь 8 саятай байсан. Тэгээд жимс дарсаргаад мөнгийг нь дуусгаж. Тэгээд уул нь 32 мянган фрагмент байсан. Тэгээд яаж дуусгасан юм уу мэд. Тэгээд fishing rod ийм. Тэгээд Hollow Sight-тай, тэгээд Saber-тэй, Paul V1-тэй, Tushita-тай, Coco-той, Spike Trident-тай, Body Sword-тай, Kan Wonder-тай, Yama-тай, Rengoku-тай, Midnight Blade, Shizui, Long Sword, Warden Sword, Gravity, Dragon Trident, Trident, Flail, Shark Claw, Twin Hawks, Iron Mace, Cats, Katana. Тэгээд нэг хичээлээд яг уу. Тэгээд Skull Guitar, Bazooka, Venom Bow, Kabucha, Acidium Rifle, Bizarre Revolver. Тэгээд Dual Flintlock, Magma, за иймэрхүү буунууд байна. Тэгээд Treasure Fruit, yeah. Би уул нь tire байсан шүү дээ. Миний энэ дотор уул нь tire байсан. Йоо, миний tire-ыг байхгүй болгосон юм. За, тэгээд accessory гэвэл Sanguine Cloak, Celestial Helmet, Kevin Switch Hat, Pumpkin Mask, Divine Cloak. Ер нь бас нэг иймэрхүү юмнуудтай. Yeah. Тийм, иймэрхүү нисээ их тийм бас энийг авахад бас тийм ч амархан бол биш. За, тэгээд hack бол Rainbow. За, Stash 2 Mirror Factory. Yeah. Тэгээд 17 Nightmare Catcher. Тэгээд Terror ганцхан ширхэг. Тэгээд Dark Fragment 4. Тэгээд Meteorite. Тэгээд Summer Celestial Token. Тэгээд нэлээ ийм юмнууд, нэлээ их ийм what? Simulation data гэж. Датагаар өгснийх юм. За, энэ бас тэгээд юу юм мэдэхгүй ш. За, тэгээд Blox Fruit-аас нэлээ их ер нь бас энэ дундаас хамгийн их цаг орсон юм. Гэхдээ би компьютер дээр ийм болгосон шүү. За, тэгээд одоо гаръя. За, одоо дараагийнх нь бол We Forge. Yeah. Энэ Learning Code гэж яад юм бол манай нэр зурсан юм шиг байх юм. За, тэр яг уу. За, одоо Pay Forge. Pay Forge. Yes. Pay Forge дээр бас тийм сайн биш ээ. Гэхдээ яг Dark Knight. Юутай. Dark Knight chest plate-тэй. Тэгээд энэ юу нь болохоор Dragonborn ардаа эвэртэй. Нөгөө нэг юу гэдэг билээ? Ой, мартаа наацсан шүү. Мартсан шүү, мартсан. А юу лээ? За, тэр яг юм. А Dragonborn. А Race штэ, Race Dragonborn. Тэгээд энэ юмнуудын defense эднэр болохоор бас тийм сайн биш ээ. За, энэ малгай бол 18 ерөөсөн. Харин leggings болохоор 21. За, энэ chest plate бол бас тийм муу бол бас биш. Ер нь бол ингээд. Ва, Dragonborn ч ямар болготой шít бэ? Ийм удаан юм уу? Ийм байхаар ч одоо даашсны хэрэг байна уу? За, би ийшээ нэг орж үзье да. За, би тэгээд одооноос энэ юун дээр бичлэг хийнэ? Энэ main account дээрээ. Гэхдээ Forge Rise эднэрийн бичлэгэн дээр бол за ер нь зөвхөн Forge дээр бичлэг орох байх та. Forge дээр нөгөө нэг миний Chrome Bear гэдэг аккаунт орох байх. За, миний юу бас нэг тиймэрхүү Forge. За, одоо Rivals. Yeah, Rivals. Тийм, Rivals. Энэ аккаунт бас нэг тийм аймар биш ээ. Биш ээ. Энэ Rivals дээр бас тийм аймар биш ээ. What? Welcome Mr. Epic. За, 59 level тэй. Unlock new your weapon. Би ямар ч шинэ weapon-ы шинэ зэвсэг нээгээгүй, bro. За, тэгээд ийш яваад энд ийм юмнууд байгаа. Тэгээд 59 level тэй. What the fuck? What the fuck? Guys, энэ чинь бүр аймар олддоггүй юм биш юм уу? What the hell? What the fuck? Бүр skin case ийг зүгээр өгсөн байдаг шүү. What the hell? Зүгээр нээсэн нээсэн. Нээсэн нээсэн. Аймар аймар. Тэгээ please. What the? Oh my God. Guys, би ямар азтай юм бэ? Oh my fucking God. Oh my God. Та нар зүгээр энийг харчих үү? Knife руу орлоо. Тэгээд skin руу орлоо. Boom. What the fuck? What the fuck? What the fuck? What the fuck? Ингээд таавтай шүү түн бол унтраастай бай. Гэсэн ч асаастай байна. Гэхдээ компьютер дээр бол угаасаа auto shoot гэж байдаггүй, асаасан ч болдоггүй. What the fuck? Гэхдээ би ямар наац юм бэ, bro? Зүгээр тэр skin case зүгээр миний inventory дотор байж идэх шүү. Hello. За, тэр яг за тэгээд time limit дуусчлаа. Тэгээд giveaway идэвхтэй оролцоорой. Тэгээд дараагийн бичлэг болсон за ёо за мэдэхгүй тий. Тэд нар үрцээ түр bye bye guys. Тэгээд like sub. Yeah. За, тэгээд одоо яг жинхнээсээ bye. Тэгээд giveaway-д идэвхтэй оролцоорой. Yeah. Нэгдүгээр like, хоёрдугаар sub, тэгээд нэгт биш ээ. За, тэгээд comment бичээ. За, тэгээд болоо, за тэгээд bye.